Улаанбаатар гурил хязгаарлагдмал хувьцаатай компани ажилчдынхаа эрүүл аюулгүй орчинд амьдрах таатай нөхцөлийг бүрдүүлэхээр дархан салбарт ажиллаж буй үйлдвэрийн ажилчдаа хөнгөлөлттэй нөхцлөөр орон сууцжуулах төсөлд хамруулж байна. Энэхүү төслийг тус компани 2018 оноос хэрэгжүүлэн өнгөрсөн хугацаанд 35 ажилчдыг орон сууцад хамруулж байсан бол энэ жил орон сууц хоёр хөтөлбөрийг эхлүүлж компанийн 22 ажилчин орон сууцтай боллоо. Цаашид тус компани хамт олон үйлдвэрийн ажилтан албан хаагчдаа хөнгөлөлттэй нөхцлөөр орон сууцаар хангах төслөө үргэлжлүүлнэ гэлээ. Ер нь бол орон нутгад ажлын байр нэмэгдүүлснээр тогтвортой хөгжлийн амьдралын одоо түвшнийг дээшлүүлэхийн тулд, ажилчид маань тогтвортой ажиллахын тулд ийм хэмжээний ажлыг хийх ёстой юм байна гэдэг үүднээсээ энэ ажлыг анх эхлүүлж байсан. Тэгээд 2018 онд бол 40 гаруй айл орон сууцнд орсон байгаа. Одоо бол ерөнхийдөө 22 айл, хоёр дахь төсөл дээр 22 айл орон сууцнд орж байгаа. Энэ маань яг юуг илэрхийлж байна гэхээр залуу хот те, энэ залуу хотод бол олон ажилчид байх ёстой шаардлагатай байх. Тийм болохоор ажилчдаа тогтвортой ажиллуулахын тулд ийм хэмжээний төслийг нэвтрүүлэхээс өөр аргагүй байхаа гэдэг байдлаар энэ ажлыг эхлүүлсэн. Тэгээд цаашдаа ч олон айл хамрагдах байхаа гэж бодож байна. Тэгээд Дархуул аймаг маань одоо шинэ тутам илүү залуу хот болж хөгжиж байгаа. Энд маань одоо бид нар ажлын байр нэмэгдүүлээд илүү одоо өргөжүүлээд ажиллана. А бид бас мөн ялгаагүй Монбиб компани маань бид нартай нэгдээд хөдөө аж ахуйн чиглэл дээр хамтарч ажиллаж байгаа. Орон сууц төсөлд тус компанид 5-аас дээш жил тууштай ажиллаж байгаа шилдэг тэргүүний ажилчид болон залуу гэр бүлүүд хамрагдаж байрны түлхүүрээ өнөөдөр гартаа авлаа. Ингэснээр дархан салбарт ажилладаг нийт ажилчдын 36% нь ийнхүү орон сууцтай болж байна. Намайг Баясгалан гэдэг. Улаанбаатар гурил компанид ороод ахлах савлагч, ээлжийн ахлах савлагч гэдэг. Тэгээ 6 дахь жилдээ ажиллаж байгаа. Тэгээ өнөөдөр ингээд 6 дахь жилдээ ажиллаад Таван богд группийнхаа Улаанбаатар гурил дархан салбар дээрээс ингээд орон сууц хоёр дахь төсөлд багтаад орсондоо маш их баяртай байна. Тэгээ манай хүүхдүүд ч гэсэн айгүй гоё баяртай байна. Аа одоо хурдан байрандаа орж үзье л гэдэг. Оо манай компани чинь нүр байнга ажилт руугаа чиглэсэн сургалт зөвлөгөө ерөөсөө сардаа л гэхэд 20 гаруй сургалт зөвлөгөө бараг өдөр болгон сургалттай тэгэл зөндөө л их юм мэдж авдаг те ер нь компаниасаа тий. Би Улаанбаатар гурилд 17 оноос хойш ажилласан. Эх нэртэйгээ гэр бүлийн хүнтэйгээ цуг үйлдвэрийн албанд цуг ажилладаг. Хөнгөлөлттэй нөхцлөөр ажлын 22 ажилтныханд багтаж орсондоо баяртай байгаа. За би Улаанбаатар гурилд ажиллаад дөрөв дэх жилдээ болж байна. За өнөөдөр ийм гоё үйл ажиллагаанд бас түлхүүрээ гардан авч байгаадаа маш их баяртай байна. Байгууллагынхаа удирдлагуудад маш их баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Би Улаанбаатар гурил компанид 19 оноос хойш одоо хүртэл ажиллаж байгаа Улаанбаатар гурилын хамт олонд маш их баярлалаа. Байрны түлхүүр өнөөдөр гардаж явж байгаадаа маш их баяртай байна. Түлхүүрээ гардаа авсан нийт ажилчид чин сэтгэлийн талархлаа хамт олондоо илэрхийлж өөрсдийн санаачлах сайхан сэтгэлийн үүднээс нэг ажилчинд өргөө цагаан гэрийг бэлэглэсэн юм. Сайн үйлсийг өртүүлэгч Улаанбаатар гурил компани хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье.